Эрхийг хилчүүлэгт бэлтгэсэн талаарх төсвийн байнгын орооны танилцуулгыг улсын их хурлын гишүүн Тэмүүлэн эзэн их эзэн Чингис хааны танхимаас танилцуулнаа. За, улсын их хурлын дарга эрхэмшүүдээ. Монгол Улсын Засгийн газраас 2020 оны 4-р сарын 2-ний өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн гайлийн албантраас чөлөөлөх тухай, нэмэгдсэн өртгийн албантраас чөлөөлөх тухай хуулийн зөвлөлийн анхны хэлцүүлгийг улсын их хурлын чуулганы 2020 оны 4-р сарын 9-ний өдрийн нэгдсэн уралдаанаар хэлцэж эцсийн хэлцэлд бэлтгүүлэхээр төсвийн байнгын орон шийдэжсэн билээ. Төсвийн байнгын ороо хуулийн зөвлөлийг 2020 оны 4-р сарын 9-ний өдрийн уралдаанаараа бэлтгэлээ. Байнгын ороо Монгол Улсын их хурлын чуулганы уралдааны дэгийн тухай хуулийн 23-р зүйлийн 23-р нэгд хэсэг заасны дагуу нэгдсэн уралдааны анхны хэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан сануудыг төсөлд нэмж тусахын эцсийн хөлбөмбөний цэцлийг бэлтгэсэн болно. Гайлийн албантраас чөлөөлөх тухай, нэмэгдсэн өртгийн албантраас чөлөөлөх тухай хуулийн зөвлөлүүдийг нэгдсэн уралдаанд танилцуулж батлуулах сануулыг байнгын хорооны уралдаанд орсон гишүүдийн олонх дэмжсэн бөгөөд эцсийн хөлбөмбөний төсөл болон эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн тухай танилцуулгыг та бүхэн дараасан болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ, гайлийн албантраас чөлөөлөх тухай, нэмэгдсэн өртгийн албантраас чөлөөлөх тухай хуулийн зөвлөлүүдийг эцсийн хэлцүүлэгт бэлтгэсэн тухай төсвийн байнгын орооны танилцуулгыг хилцсэн хуулийн зөвлөлүүдийг баталж өгөхыг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.